хүн амыг унд ахын цэвэр усаар хангадаг 619 км шугам сүлжээ байдгаас 310 км нь ган шилээр хүчтгэсэн хуванцар, 251 км нь хуванцар, 40 км нь ширмэн материалаар хийгджээ. 50-60 жилийн насжилттай эдгээр шугам сүлжээнд гинтэл саатал ихээр гарч байгаа. Тэгвэл эдгээр шугам сүлжээг шууд ухалгүйгээр шинжилэн засварлах дэлхийн тэргүүний технологиг Монгол улсад анхудаа нэвтрүүлээд байна. Жил бүр хэдэн тэрбумын үнэтэй замыг нурааж засвар хийдэг байдал энэ шин технологийн ачаар зогсоно гэж албаныхан найдаж байна. Энэхүү төслийг Австрали улсын засгийн газрын 7 сая еврогийн хөнгөлөлтөө зээлэр санхүүжилт тус улсын RT компани машин механизм тоног хөрөмж шугам доторлох бага зэрэгсэл материал зэргийг хангана илүүлжээ. Шугам хоолох шууд ухалгүй доторлох шин технологи бүхий арга нь зам талбай гэмтэж хүндлэгүй газар шорооны ажил хийлгүүгээр шугам дээрх хоёр хуудгийн хооронд полиэтилен ирдзийн материалыг шугам дотор сүвлэж доторлох юм байна. Ингэж доторлосноор шугамыг ашиглалтын хугацааг нэмэгдүүлж усны алдаглыг бууруулна, түгээх шугамын усны чанар дэх механик нөлөөг багасгах нь шугамын даралтыг нэмэгдүүлж цахилгааны зардлыг бууруулна, зам талбай ногоон байгуулж өсөөхгүй газар шорооны ажил хийгдэхгүй учраас байгаль орчинд ээлтэй зэрэг олон ачаал бүхэлдэг гинэ. Урд нь бол газар шорооны ажилтайгаа нийлээд өсөв болоод их өндөр гардаг байсан. За эхлээд бол бид үхэн машин тоног төхөөрөмжөд удалдаж авд наашаа нийлүүлэхдээ жижигхэн үртэг гарч байгаа. Цаашлаад нотогшуулаад аваад явход бол энэ маш бага зардлаар бол явна тодорхой байгаа. 3 сар гарan хийдэг байсан. За газар шорооныхаа ажилтай 3 сар шахуу хийдэг байсан. Өмнө бол 2 тэр бүм гарын төргөний гарддаг байсан. Одоо олоод энийг болоод 1.7 орчим 600 хэдэн сая төгрөг гаргаж байна. Уг төслийн хүрээнд 20 км гаруй цэвэр усны шугам сүлжээг доторлох төлөвлөгөөтэй байгааг нь энэ онд Сүхбаатар дүүргийн 1-р хороос Өвөлийн гудамжны 1.7 км орчим цэвэр усны ширмэн шугамыг доторлох засварлах гинэ. Эх орондоо нутагшуулж байгаа энэхүү төслийг үргэлжлүүлэн гүйцэтгэх улс оогийн удирдах газрын холбогдох ажилтнууд Австрали улсын энэхүү шин техник технологиг эзэмших сургалтанд хамрагдаж шин дэлхийн технологи эзэмсэн байна. Үүний зэрэгцээ Австрали улсын RT компани мэрэгчлүүд шугам ухсралт сурилтын үед талбаан сургалтыг зохион байгуулж ажлын явцад хяналт тавьж зөвлөгөөг ажиллаж байгаа юм байна. Цаашид улс оогийн удирдах газар нь шугам доторлох дэвшилт технологиг нөтгшүүлэн өөрсдийн хүчээр дээрх машин механизм тоног төхөөрөмж ашиглан Улаанбаатар хотын цэвэр усны гол шугам сүлжээг доторлох ажлаа үе шаттайгаар хийх төлөвлөгөө гарган ажиллаж байна. Хөтөлбөрт анхаарал